байгаа дэлхийд хоёрт жагсааж мөнгө медаль хүртжээ. Дөнгөж төрсөн хүүхэд 15 сая төгрөгийн үртэй энэ хорваттай залгаж байна. Энэ бол эмгэнэл. Үүнийг өнөөдөр улсын хурлдах Монгол Ардын намын бүлэг иргэдэд тайлан тавих үеэрээ яригдсан байна. Төрийн алдаатай бодлого хүч төрсөн олон төгс бус шийдвэр ийм байдалд хүргэсэн лээ. Монгол Ардын намын дарга Инх Болдч илтгэлээ энэ талаар зөрчсөн байна. Улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн гишүүд за нийслэлийн иргэд сонгогчтой уулзаж улс орны эдийн засаг, нийгмийн өнөөгийн нөхцөл байдал Монгол Ардын намын гишүүдийн боловсруулж батлуулсан хууль тогтоомж гаргасан санаачлалуудын талаар тайлгэнсэн юм а. За мөн цаашид эдийн засгаас сэргэж хөгжүүлэхийн тулд авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаарч иргэдтэй санал солилцсон. За өнгөрсөн 4 жилийн хугацаанд эрх баригчдын авч хэрэгжүүлсэн нийгмийн эдийн засаг, улс төрийн алдаатай бодлого шийдвэрийн үр дүнд өнөөдөр хямралт байдал үүссэн хэмээн Монгол Ардын намын дарга итгэл тусчээ. За нөхцөл байдал ямар байгаагч бүлгийн гишүүд ингэж талбарлаа. Гадаад өрийн дотоодын нийт хүнд эзлэх хэмжээгээр бол Монгол улс дэлхийд одоо 2 дугаар хайранд орж байгаа. Мөнгө медальтай болчихсон явж байгаа. За үүнээс гадна аж ахуй нэгжүүд бас өртөө байна. Аж ахуй нэгжүүд хямарчсан байна. Үйл ажиллагаагаа хөмиж байна. Ажлагстаа чөлөөлж байна. Яг 12 он хүртэлх эдийн засгийн өсөлтөнд төрөөс тэрүүгээр нөөцөөрөө нилээд жоохон явцгаас нь одоо үнэхээр энэ аж компаниуд нөөцөө шавхаж шít. Шавхаад одоо гарцгүй болж байна. За ард иргэд бас өрөөс өрийн хооронд, зээлнээс зээлийн хооронд амьдарч байгаа. Ийм нөхцөл байдал үүссэн байж байна. Тодорхойлбол Монгол улсын нийт гадаад үр 21.6 тэрбум доллар төсөн. За хүн амын тоонд хуваагад үзвэл дөнгөж төрсөн нэраагаас эхлээд тэтгэврт гарсан настан буурлууд хүртэл хүн бүр өнөөдөр 15 сая төгрөгийн өртөө байгаа юм байна. За Монгол улс зөвхөн 2017-18 онд бондын өрөнд 1.3 тэрбум доллар төлөхөр байгаа. За гэтэл засгийн газар дахин зээл авсаар байгаа нь ирэх жилүүдэд ч амьдрал бүр илүү хүнд болохын илрэл болоод байна гэсэн юм. Өчигдрийн авсан мэдээллээр бол Швейцарын кредит банкны Swiss Credit банкнаас 250 сая долларын зээлийг 6% нэмэх нь LIBOR хөвгч хүүтэйгээр авсан гэсэн ийм мэдээллийг авсан. Тун удахгүй ахаад 250 сая орж ирэх юм а гэж ингэж. Энэ юу хэлж ийм гэхээр бол хөвгч хүү гэдэг маань бол үндсэндээ энэ зээлийн хүү цаашдаа нэмэгдэх хандлагатай. Хэрвээ долларын ханшийг бид нөөдөр ингээд одоо тогтвортой барьж чадахгүй байгаа тохиолдолд энэ зээлийн хүү өсөөд явах юм бол бид одоо маш өндөр хүүтэй ахаад 250-аас 500 сая долларын зээлийг авч өрийн ачааллыг Монголын ард түмний нуруунд дээр өөрүүлэх бас нэг том ачааг бий болгож байна л гэж ойлгох. Амьдрал үнэхэр хүндэрч эдийн засаг хямарсан, төр алдаатай олон бодлого гаргасан, за эрх баригчид сөрөг хүчнийхээ дуу хоолойг сонсохгүй олон асуудлыг хүчтөрж шийдсэн гээд намын даргаийнх нь ихтгэлд олон зүйл дурдгдсан ч гарах гарцын талаар мөн бэлдэж ирсэн байна. За үүнийгээ тусгаар тогтнолын ордонд цугсан 700 гаруй иргэд уншиж танилцуулсан юм. Иргэд олон төрлийн ятуурдаас гитлэх ийм тодорхой арга хэмжээнуудыг зайлшгүй авах шаардлагатай болж байна. Эдийн засгийн хямралын үед ард иргэдийн амжиргааг дээшлүүлэх, ялангуяа нүдний үнэлэг бүлэг ядуу иргэдэд хамгаалахад чиглэсэн бодлого арга хэмжээнд анхаарлаа хандуулах шаардлагатай байна. Ядуурлыг бууруулахад юуны өмнө хөдөлмөрийн зах зээлийг сэргээж, иргэдийг байнгын ажлын байртай орлоготой болгох явдал төрөлсгээс тодорхой анхаарал тавих хэрэгтэй. Иргэдийн мэдлэг боловсролыг дээшлүүлэх, монгол хүний үнэлэмжийг дээшлүүлэх, чадамжийг сайжруулж, ажил үр гүйцэтгэх ийм боломж бололцоог бүрдүүлэх талаар системтэй одоо арга хэмжээг авч хэрэгжүүлэх шаардлагатай болж байна. Эдийн засгийн өтвчлтийг бий болгохдоор ядуурлыг бууруулах ийм боломж бололцоог бүрдүүлэх хэрэгтэй. Үүний дараа танхимд цугласан иргэд Монгол Ардын намын бүлгийн гишүүдээс улс төр, нийгмийн эдийн засгийн талаар сонирхсан асуултаа асууж хариулт авлаа. Цалин дэвтрийг нэмэгдүүлж ирсэн.